Найзтай. Аа. Найз нь та нарт нэг юм хэлэх үү? Яасан, юу болсон? Найз нь Уянгаас салчлаа. Яасан, миний найз яагаад салчихсан? Та хоёр нөгөө нэг намайг Уянгаатай хамт 3 жил хамт байр түрээсэлж амьдарсныг мэднэ шүү дээ, тий? А за, тийм. Тэгээ найз нь нөгөө нэг сар болгон байрныхаа түрээсийг төлдөг байсан байхгүй юу? Тэгсэн чинь тэр байр Уянгагийн өөрийнх нь байр байсан байдаг юм даа. Чи одоо тэрэнд юунд нь уйлдیں۔ Харин тийм, шал арчаагүй. Тэр охин чи арай өстэй амьдралын ухаантай цогоос хэрэглээ охин байна уугүй юу? Тэр охин цаашдаа алзахгүй. Ёстой алдаж болохгүй охиноос чи салсан байж тхөө. Хогчин заяа одоо. Хөш найзаа. Чи цаад охин нэг бид нартай нэг танилцуулаач. Тэ? За. Одоо тэгээ ир юм байж гуниглахаа болиоч тий. Үши, юу вэ? Оюка хонь эр хүн гэдэг чинь бас гунигладаг байсан юм уу? Ёо, аста нэрээ. Үе хонь. Миний гүнжүүлийг хэн гомдоочихсон юм бэ? Яасан бэ хонь, хэн хаана байна? Очоод найз нь өрцийн цолоод дөрвөн мөчийн салгаа ичил та. Баяраагаас би салцсан. Яасан хонь? Бид хоёр нөгөө нэг байр түрээслэл хувааж төлөө 5 жил болж байгаа шүү дээ. Тэгсэн чинь тэр байр нь Баяраагийн байр байсан байна. Ямар сэжиг юм өглөн гөлөг вэ тэр мучин? Харин чи зангийн нэгтгэн мэдээ сална болсон юм. Йоо, чи бүр шулуулсан байж та хонь. Та нэрээ сэжиг юмнууд юм эрчүүд нэрээ бүгдээр ийм хөгийн новшнууд واخгүй юу? Мөнх жаргалаа. Чим хохин заяа. Тэр охиндоо лөөрдүүлж байхдаа таарсан арчаагүй эр хүний сүг. Балаа хохин. Йоо, тэр Мөнхжаргалыг харахаар бүр Баяраа нүдэнд харагдаад их юм. Новш. Юм новш. За, хонинуудаа эрчүүдээс бол стресстэхгүй. За тийм ээ, тийм те. Хонинуудаа явж сайхан стрессээ тайлж саунд оръё те. Чи энэ бидний тооцоог төлөж ойлгосноо? Явъя хайруудаа, намайг дагаад..